Энэ тупакны хуулийг ярилцаад ингээд гишүүдийн байр суурь бол янз янз л байгаа тодорхой байна л да. Энд ямар ч улс төр байхгүй. Энэ дэр бол хин нэг хардах хэрэггүй. Өхлөгтөн гурван банкны хороо, хуудсан банкны хороо, төрийн байгуулалтын банкны хороо, төсвийн банкны хороо зарчмыг өөр өөр саналдаг оруулаад ирдсэн л байна л да. Тэгээд хоёр банкны хороо нь энэ чинь нэг багцул байхгүй. Багцулыг ингээд буцаая гэдэг яг дагалтгүй буцаая гэдэг юмор оруулж ирчихэж байхад энэ болохгүй зүйл байхгүй хууснаар нь явчнтай гэж ярьж байгаа нэгдүгээр зарчим буруу гэж харж байна. Хоёрдугаар энэ гишүүдийн байр суурь тодорхой байна шүү дээ. Зорилтоосоо эхлээд зөрөлдөд байна гэдэг. Үнийн бодлого байх юм уу? Монгол мөнгөний төрийн доктортой байдлын төгрөгийн доктортой байдлын бодлого байх юм уу гэд. Уг нь бол та над ухаантайхан шиг ажилласан болов зүгээр төгрөгийн болон үнийн гэл нэг л зохицуултыг л оруулж ирчих юм яг өөрөөрөө хамгаалаад ингэж байгаад би бас зөв юм буруу юм гэж харж байна. А онцгой эрхтэй холбоотой гишүүдийн нэг бас бид нар бодох хэрэгтэй. А тэр уламжлалс бодлох хэрэгжүүлж банк хувьтай зээлийг арилжааны банкар дамжуулан өгдөг. Тэгээд аж ахуйн нэгжүүдэд экспортын чигтээ аж ахуйн нэгжүүдэд Монголын тэргуулах эдийн засгийн хөгжилд төлөх зөвх аж ахуйн нэгжүүдэд дэмжих бодлогыг бол тусах хэрэгтэй. Арилжааны банкнуудын одоо төв хувь тавхагтай харьцах хамтын ажиллагааны хэлбэрийг яаж сонгох вэ гэдгээ бид нар бас харах хэрэгтэй. Юун дээр нээлттэй, юун дээр хаалттай байх вэ гэдгээ эргэж харах хэрэгтэй. Гэт ингээд бидний хувьд бол ингээд их л олон одоо уучлаарай Монгол банкны үйл ажиллагаанд одоо улсын хөрөнгө оролцох хэрэггүй. Тэгсэн мөртлөө хяналт тавина. Ямар хэлбэрээр тавих юм? Улс төрчд орох юм уу, орохгүй юм уу тэр хяналтанд нь гэдэг юм а тодорхой болох хэрэгтэй гэд бас түүхийн байгаад байна. Бид сая ярилцах хэрэгтэй гэж юм зарж байна. Урагшаагаа сая ажлын хэсгийн хүрээнд яригдсан урал сэдвэр урагшаагаа агсан бол их байгаа. Би тэрнтэй санал нэг байна. Гэшүүд юм аюул олон юм авсан. Маш нягт юм байх хувь болоосоо гэж би бодож байна. Тийм учраас нөгөө бусуутуула боромдоо баастаа гэж хэдүүлээ нэг яарч ингэж нэг олон улсын валютын сан гэж хавчигдчих хэрэггүй. Энэ Монгол төрийн бодлого. Монгол төрийн мөнгөний бодлого. Бид өөрөө өөрсдөө зовлонгоо өөрсдөө эдлэн. А хожуул бид нөр өөрсдөө л хочих юм байна. Тийм учраас энэ нэг гүйцэд нягтлаад нэг чамбайхан суул гаргачихсан гэж бид бодож байна. Одоо би суудгийн хэлээр 5 хоногийн засварлаг ардсан нэм бүлэг авчихна. 5 хоногийн засварлаг авчихна гэдэг бол он гараад хэдүүлээ нэг бас сайхан нухацтай ярилцъя. Тэгээд эцсийн дүнгээрээ энэ Монгол банкны төв банкны хувьд маш одоо энэ гишүүдийн маань олон хэлсэн саналыг тусгасан хэлбэрээр гүйцэд орж ирээсэ гэж би бодож байгаа юм шүү. Тийм учраас ардсан нэм бүлэг 5 хоногийн засварлаг төв банкны асуудал авлаа.